Tá de olho, Tait. Ажлыг ахан санаачилж өгдөө бас гэр хорол цэвэр өхөрсөн шугам тавиа гэж яг энэ талын хашаанд одоо энд бас төрж өсөж ажиллаж амьдарч байгаа хүмүүс санаачлаг гаргасан. Үүнийг нь одоо дэмжиж одоо бид хүмүүс улсын төсвийн хөрөнгөөр одоо хийж байгаа. За тэгээ энэ дээр одоо бас Ховд Өргө компани бол цементний үйлдвэр бүтээн байгуулалт гэж одоо Монголд анх удаа бас цементний үйлдвэр байгуулсан. За дээрэс нь бас Монгол улсад анхны одоо бас Утаанаас алсан аймаг болоход ган зэрэг захирал манаас аймаг иргэдээ бол олон удаа сонгосон туршилтаа гишүүний санаачлаг гаргаад одоо яг өөрө гардан гүйцэтгэж байгаа. Тийм болохоор бас Баатар Архын багийн цэвэр бохирсан шугамын одоо энэ бүтээн байгуулалтын ажил бол ган зэрэг захиралтай салшгүй холбоотой юм аа. Тэгээ ган зэрэг захирлыг манас дэмжиж өгөөрэө гэж бас Баатар Архын багийнхаа иргэдээс хүсье. За манай Алтан Чимгийн тухайд бас яг л одоо Баатар Архын баг төрж өссөн. Аав нь бол тоосхон заводын захирал бас аюуш гэж одоо мундаг одоо бүтээн байгуулалтаа өөрөө бас барилга өгсөн салбарт олон жил одоо бас үр бүтээлтэй ажиллаж байгаа. Ийм одоо бас Баатар Архын багийн унган иргэн байгаа. За өнөөдөр бас аймгийн иргэдийн хурлд нэр дэвшээд эмэгтэйчүүдийн төлөөлөл болж тас эмэгтэйчүүдийн холбоо эмэгтэйчүүдийн эрх ашигын төлөөс нэлээд дуу хоолойгоо хүргэж ажиллаж байгаа юм сайхан одоо бүсгүй байгаа. Баатар Архын багийнхаа иргэдийн Ховд Хотынхаа Жаргалан цумынхаа иргэдэд тэнд дундаа эмэгтэйчүүдийн эрх ашигын төлөөс илүү дуу хоолойгоо хүргэж ажиллахаар зориг шулуудаж нэр дэвшсэн манай Алтан Чимэг одоо нэр дэвшгч юм бас дэмжиж өгөө гэж Баатар Архын багийнхаа иргэдэд хүсье. За амгалан тогтхыг бас бүгд таньж байгаа тийм ээ. Бас Баатар Архын баг дээр өмнө нэг удаа сонгогдсон тийм үү? Баатар Архын багийн төлөөлөгчөөр сонгогдсон. Одоо бас одоо бас яг манай бүтээн байгуулагч хоёрын хөвшлийн одоо төлөөлөл цонх тоо гэхээр одоо манай Жаргалан цумын хэрэг бүгд андахгүй мэддэг. Бас яг барилга ус бүтээн байгуулалтын салбарт ажиллаж байгаа. Ийм сайхан одоо залуу нэр дэвшиж байна. Одоо өмнө бас одоо хоёр дахь удаага нэр дэвшиж байгаа. Амгалан тогтох манай хоёрын хөвшлийн төлөөлөл юм шүү. Бас үйлдвэрлэгч хүн байгаа юм шүү. Энэ сайхан баялаг үтээгч үйлдвэрлэгч амгалан тогтхыг манай дэмжиж өгөөч Баатар Архын багийн хэрэгдээс. Хүсье. За манай Ариунаг бол бүгд мэдж байгаа бах. Ариуна бол Баатар Архын багийн дарга. Баатар Архын багийн дарга болоод одоо бас Ховд аймгийн Жаргалан цумын одоо 12 багаас хамгийн шилдэг баг болж одоо бас бага маш сайн одоо ажлын үзүүлэлтээр сайн ажиллаж шалгуур шагнагдсан ийм одоо ажилсаг өсгөө байгаа. За одоо яг бодиттой ажиллах юм бол манай Баатар Архын баг одоо гэрэлтүүлгүүд, хутгийн асуудал, энэ тогтчлэлт гээд одоо олон ажлуудыг Ариуна маань санаачилж багийн дарга болсноос хойш богино хугацаанд одоо бас энэ багаа тохижуулах багийн ард иргэдэг бас аятай тухтай ажиллах нөхцөл бололцоо бүрдүүлэхэд одоо маш сайхан санаачилж ажилласан. Ийм одоо шилдэг багийн дарга маань бас Жаргалан цумын иргэдийн хурлд нэр дэвшиж байгаа. Жаргалан цумын манай Баатар Архын багийн иргэд маань багийн дарга дэмжээрээ. Манай Ариуна маань мундаг одоо ажилсаг залуу, өшөө илүү туршлагаж байгаа, өшөө илүү ихийг хийж бүтээж чадна гэдэгт би итгэлтэй байна. За Баян Далаг бол бас манай Жаргалан цумынхаа ховдынх нь бол бүгд мэдгэх баха. Тэгээ Баян Далаа бол улсын хурлын гишүүн одоо миний бие төлөөлөгчөөр бас орон нутгад ажилладаг. Жаргалан цумын одоо иргэдийн хурлд нийт дэвшиж байгаа 29 одоо төлөөлөгчөөс хамгийн залуу нийт дэвшигч. За мөн одоо сөнгөрсөн 4 жилийн хугацаанд миний бие төлөөлөгч ажиллахтаа Ховд аймгийн Жаргалан цумын Баатар Архын багийн гээд одоо маш олон иргэдийн одоо амьдрал ахуйд одоо тулгунтсан одоо асуудлуудыг шийдвэрлэхэд бас надтай хамтарч ажилласан. Сургуульд оруулах, цэцэрлэгт оруулах, ажилтаа болгох, өвчин зовлон тохиолдол зүйдэн туслах гэх мэтээ одоо юу гэдэг юм иргэдэд одоо тулгунтсан бүхий л асуудлуудыг надтай холбож одоо гүүр нь болж одоо холбож ажиллаж байсан. Ийм одоо бас бие төлөөлөгч маань нэр дэвшиж байгаа. Жаргалан цумын одоо хамгийн залуу нэр дэвшиж маань дэвшиж байгаа учраас миний бие төлөөлөгч дэвшиж байгаа учраас манай Баатар Архын багийн иргэд бас сайхан одоо дэмжинэ гэдэгт итгэлтэй байна. Тэгээд ийм одоо сайхан таван одоо тий туршлагатай бол туршлагатай эмэгтэйчүүдийн төлөөлөл бол байж байна. Залуу бол залуу дунд үеийнхэн байна гэдэг ийм бүхэл одоо ажил амьдрал одоо туршлага бүхэл одоо талууд нь одоо хосолсон юм одоо гарын таван хуруу шиг баг одоо Баатар Архын багт нэр дэвшиж байгаа. Аймгийн иргэд орол дэвшиж байгаа. Манай ган зэрэг захирлыг, Алтан Чимэг захирлыг, Жаргалан цум нэр дэвшиж байгаа амгалан тогтох Ариуна Баян Далаа нарыг бас багаар нь тавуулангын одоо бас дэмжиж өгөөрэй гэж бас Баатар Архын багийнхаа иргэдээс хүсэж байна. Тэгээд гарын таван хуруу дэвшиж байгаа шүү. Энэ таван хуруу тавуулаа өргөхтэй надтай одоо нийлээд ингээд бид зурга Баатар Архын багийнхаа төлөө, Ховд аймгийн хөгжлийн төлөө хамтраа сайхан ажилланаа. Өмнө нь одоо хийж бүтээснээсээ илүү их хийж бүтээнэ. Баатар Архын багт маань одоо 7-р сургуулийг дагаад нэгдсэн одоо дулааны шугам орж ирнэ. Тийм болохоор одоо бусд багууд дээр зөвхөн цэвэр өхөрсөн шугам тавьж байсан бол бид нэр цэвэр өхөрсөн шугамыг тавихаас гадна дулааны шугамыг тавиад үндсэндээ бол Баатар Архын багийн иргэд маань хашаанда
одоо амьны орон суусаас гадна нийтийн том том одоо орон суус бариад хашаага орон суусаар солих бололцоо боломж бүрдэнэ. Үүнийг одоо хийж хэрэгжүүлэхин төлөө бид зурга хамтраад ажилланаа. Тэгэд Баатарын багийн маань бидэнд итгээрээ одоо манай гарын тав хуруу шиг багийг дэмжээрээ намайг дэмжиж байна гэж тав хүн ойлгороо. Баярлалаа тав хүндээ.